2025 оны 5 сарын 28-ны өдөр буюу Оюун эрдэнэ засгийн газрын хамгийн сүүлийн хуралдаанаараа огцорхоосоо 4 хоногийн өмнө саяны Бомтын хөгжлийн корпорац гэдэг компани нэрээр Монгол улсын хилийн бүсэд 10 байршилд 34 мянган га газрын ашиглуулах юм зөвшөөрөл гаргасан. За энэ асуудлыг засгийн газрын хуралдаанаар 25 оны 5 сарын 28-ны өдрийн хуралдаанаар яаж хилцсэн бэ гэдэг тэмдэглэлийг шүүж үзэхэд ганцхан ийм өгүүлбэр гарч ирж байгаа. Ерөнхий сайд Оюун эрдэнэ улсын хилийн зурагт газар ашиглуулах тухай засгийн газрын тогтоолын төсөл сулах сайдгаас шууд алах тогтсон байна. Ямар ч хэлцүүлэг явуулаагүй. Асуулт хариулт явуулаагүй. Шууд алах зохиж ийм шийдвэр гаргасан байна. За ямар байршлууц дээр одоо энэ хилийн бүсэд энэ газрууд олгогдсон бэ гэдгийг та бүхэнд харуулж байна. Энэ улаан шугам бол Монгол улсын хилийн зурагс байна. Хилийн зурагс. Одоо хилийн шугам гэж ярьдаг. Энэ шугамын ерөөсөө хажууд. Дандаа хилийн шугамын хажууд ингэж ойлгосон. Хамгийн ойрон улсын хилийн зурагсаас 30 м. 30 алхаад улсын хил гарна гэсэн. Ингэж Монгол улсын нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдал үндэсний аюулгүй байдалд хор хохирол учруулах шийдвэрүүдийг гаргасан байна. Улсынхаа хилийг зарж эдсэн байна. Жишээлбэл энэ дээр яг хилийн шугамаас 4925 га газрыг хилийн шугамаас 1.3 км-ийн газар дээр ингээд байгуулсан. Бомб маань энд байгаа. Эндээс автозам барих гэж байгаа. Концессор. Тэр автозамтай бүр давцуулж байгаа газрыг олгоцсон байна. Булган хилийн бомб байна. Хилийн бичих бомб байна. Бургастай бомб, хилийн хавраг бомб. Арцуур бомб, шивээ хөрөнгө. Бомбыг хөгжүүлэх гэсэн халахвчаар хууль зөрчиж газар олгосон байна гэж үзэж байна. За тийм учраас энэ нэгдүгээрт Монгол улсын үндсэн хууль, үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал, Монгол улсын хилийн тухай хууль, холбогдох хууль тогтоомжийг зөрчиж энд шийдвэрүүдийг гаргасан байна гэж сая засгийн газраар үзэж саяны газар олгосон шийдвэрүүдийг олгосон Оюун эрдэнэ засгийн газрын хамгийн сүүлийн засгийн газрын хуралдааны шийдвэр 25 оны 5 сарын 28-ны энэ засгийн газрын шийдвэрийг хүчингүй болгох.